Эрүүл мэндийн салбарт хийгдэж байгаа томоохон ажил бол цахим шилжилт. Энэ хүрээнд эрүүл мэндийн салбарт ажиллаж байгаа 37 програмыг хооронд нь уялдуулж ажиллаж байна. За мөн тусламж үйлчилгээ авсан хувь хүний шинжилгээний хариу, эмчийн магадлал зэрэг 35 нэр төрлийн бүтээгдэхүүнийг иргэд өөрсдөө гар дээрээ авах боломжтой болсон байна. Төсөл анх 2016 онд нээлттэй байсан. Одоогоор 706 албан байгууллага хоорондоо холбогдож мэдээлэл солилцож эхлээд байна. Энэхүү төсөл Дэлхийн банкны 19.5 сая Америк долларын санхүүжилтээр хийгдчихэ. Эрүүл мэндэнд мутсан хүн цаасан үйлчилгээ авах гэж төөцөлдөд явах нь хүндрэлтэй. Тэгвэл үүнийг захим шилжилтээр шийдэж эхлээд байна. Нийтдээ улсын хэмжээнд 24,800 одоо эмч нартай байд одоо захим шилжилтэнд эрүүл мэндийн салбар захим шилжилтэнд шилжсэнтэй холбогдуулан бид энэ сургалтыг зохион байгуулж явж байна. Бүх орон нутаг 21 аймаг, нийслэл Улаанбаатар хотын бүх дүүргүүдэд сургалтууд эхлүүлсэн байна. За бид өнгөрсөн 7 хоногт Улаанбаатар хотын 9 дүүргэд сургалтыг зохион байгуулсан. Дээрээс нь жирэмсний дэвтэр, их хүүхдийн дэвтэр, амбулаторийн карт, вакцины гэрчилгээнүүдийг бүгдийг нь хурдтай олбож байна. Тгээ эхлэхээр 3 сарын дараа хүүхдч вакцины хийлгэн шүү гэж сануулдаг. Тэгээ жирэмсний дэвтэр, их хүүхдийн ягаан дэвтэр чинь нэг юм ноорхо цагаан шар цаас байгаа болно. Тэгээ ерөнхийдөө ингээд нэг юм хүн суртлыг эрүүл мэндийн салбарт арилгаж байгаа нь маш том дэвшил. Захим шилжилт төслийн хүрээнд эмийн жорыг E-Монгол системд оруулсан. Инснээр хуурамч эмийн жор олголт, эмийн зохисгүй хэрэглээ, гаш нөлөөллийг хянах боломжтой болжээ. Цаашид шинжилгээний хариу, дүр соншилгооны зургийг эмчилүүлэгчийн зөвшөөрлөдөгөр бусад эмнэлгүүд ашиглах боломжтой болно.